Та бүхний энэ өдрийн амар амгалангай айлтгая. Коронавирус халдварын талаарх эрүүл мэндийн яамны ээлжид мэдээллийн цаг эхэлж байна. Энэ мэдээллийн цагаараа бид та бүхэнд коронавирусын өнөөгийн нөхцөл байдал, коронавирус халдварын эсрэг дархлаажуулалтын үйл явцын талаарх мэдээллийг хүргэх болно. За ингээд коронавирус халдварын өнөөгийн нөхцөл байдлын талаарх мэдээллийг та бүхэнд танилцуулна. За сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Монгол улс дахь коронавирус халдварын 2021 оны 3 сарын 5-ны өдрийн 9 цагийн байдлаар танилтын мэдээг танилцуулъя. За сүүлийн 24 цагт хөсөөтийн вирус судлалын 2 лаборатори, зөвсөөтийн вирус судлалын лаборатори, Өмнөгов аймгийн Гашин сухат боомтод ажиллаж байгаа явуулын авто лаборатори, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн лаборатори, улсын нэгдсэн төв эмнэлгийн лаборатори, Сэлэнг, Дорнод, Дорногов аймгийн Салбар лабораториудад нийт 13206 шинжилгээ хийгдснээс коронавирус халдварын 77 шин тохиолдол бүртгэгдэж нийт батлагдсан тохиолдол 3153 боллоо. Гадаадаас зөөвөрлөгдсөн тохиолдол байхгүй байна. Дотоодод халдвар авсан хүмүүс 2634 боллоо. Нийт 2442 хүн буюу 77% нь эдгэрсэн байна. Сүүлийн 24 цагт 27 хүн эмчлэгдэж гэртээ гарлаа. За шинээр батлагдсан хүмүүс бүгд Улаанбаатар хотод бүртгэгдсэн. Улаанбаатар хотын нийт өвчлөл 2306 боллоо. За нийт халдвар авсан хүмүүсээс 77 хүнээс 71 хүн нь ойрын хавтлаас, дотор нь задлах юм бол 61 хүнд нэг дахь удаагийн шинжилгээгээр илэрсэн. За 10 хүнд хоёр дахь удаагийн шинжилгээгээр илэрсэн бол 5 хүний халдварын их ухрахыг тодорхойлох хавтал судлалын үйл ажиллагаа явагдаж байна. За нэг шин голомт илэрсэн байгаа. За шин голомтод бүртгэгдсэн хүмүүсийн одоо хавтлуудыг илрүүлж тусгаарлалтанд авсан байна. За халдварын их ухрахыг тодорхойлж байгаа 5 хүний оршин суугаа байршлын хувьд бол Сонгон хайрхан дүүргийн 33, 35, 36 дугаар хороо, Сүхбаатар дүүргийн 2 дугаар хороо байна. За өнөөдрийн байдлаар Хүсүүд, Цэргийн төв эмнэлэг, Их Нарийн эмэгтэйчүүдийн 2 дугаар төвд нийт 696 хүн эмчлэгдэж байгаагаас 626 хүний биеийн байдал хөнгөн, 62 хүн хүндэвтэр, 5 хүн хүнд, 3 хүн нэн хүнд байдалтай байна. За ингээд нэг дор олон хүн цуглах нь халдвар авах маш том эрсдэл болдог гэж би өчигдөр хэлсэн. Ийм учраас хурал цуглаан хийх, баяр ёслол тэмдэглэх гэх мэтчилэнгээр албан байгууллагууд дотор очинд нэг олон хүнийг нэг дор цуглуулахаас аль болох зайлсхийх хэрэгтэй байна. За энэ жилдээ мартын 8 цэргийн баяр зэрэг одоо бидний тэмдэглэдэг баярууда хамт олон найз нөхдөр тэмдэглэхгүйгээр явахыг зөвлөе. За халдвараас сэргийлэх хамгийн энгийн арга бол амны хаалт зөөх, хүн хоорондын зай байрах гэдгийг би өдөр бүр сануулж хэлж байгаа. За ялангуяа олон хүнтэй худалдаа үйлчлэгний газраар явах, мөн түншлэн нийтийн тээврээр зорчиж байгаа тохиолдолд амныхаа хаалтыг зөв болон сайтар зөвгөрөө. За мөн түншлэн банк, худалдаа үйлчлэгний газар зэрэг олон хүнтэй харьцдаг хүмүүс амны хаалтаа тогтмол зөөх ёстойг дахин сануулъя. Учир нь энэ бүлгийн хүмүүс бол халдвар авах өндөр эрсдэлтэй бүлэгтэй хүмүүс байдаг. За та бүхэнд баярлалаа. За та бүхэн байгальмаа даргаын мэдээллээс сонсож байгаа бах нийслэл хот бол коронавирус халдварын өндөр өтөвтэй голомт байна. Нэг өдрийн дотор 77 тохиолдол бүртгэгдсэн. За ялангуяа нийслэл хотын хэмжээнд 20 гаруй голомт бол өндөр өтөвчлөлтэй байна. Тийм учраас бид хаанаас ч хинээс ч коронавирусын халдварыг авах ийм одоо тархвар зүйн нөхцөл байдал бол үүссэн байна. Ийм учраас сүүлийн одоо хоногуудад коронавирусын бүртгэгдсэн тохиолдол хавтлуудын тоо бол нэмэгдэж байна. Иймээс иргэд өндөр сонор сэрэмжтэй байж энэ хагас бүтэн сайнаар аль болох гэртээ байх. Ер нь дэлхийн нийтэд шалгарсан арга бол гэртээ байх, олон хүнтэй хавталт орохгүй байх, агааргүй орчинд орохгүй байх, хүнтэй хит ойрын зайнаас харьцахгүй байх зэрэг ийм одоо дүрмүүдийг үл хэрэгжүүлж байж коронавирусээс уд бид сэргийлнэ. Ийм учраас бидний аюул бол ард биш одоо өмнө нь байна. Ийм учраас та бүхний энэ одоо баяр ёслолын үеэр гэртээ байж аль болохоор хүний бөөгнөрөл үүсэхгүй, аль одоо хэсэхгүй, олноороо цуглахгүй байхыг хичээнгүйлэн хүсэж байна. За ингээд дэлхийн 110 гаруй орн бол коронавирусын эсрэг дархлаажуулалтыг эхэлсэн. За ингээд өдөртөө 6.5-аас 6.7 сая хүн коронавирусын эсрэг одоо вакцинд хамрагдаж байна. За вакцины ихний үр дүнгуу дэлхий дахинаар гарч, дэлхий дахинд зарим орнуудад бол коронавирусын халдварын бүртгэгдсэн тохиолдол буурах, ялангуяа эрчим тэмчилгээ, сэхэн амьдруулах тасагт
эмчилүүлэх хүнд өвчтний одоо тоо бол буурч байгаа. Гэхдээ вакцин хийлгсэн, вакцин нэвтрч байгаа хэдий ч бид нар коронавирусээс сэргийлэх нийгмийн эрүүл мэндийн одоо арга хэмжээ болох амны хаалт зүүх, гараа сайтар савандаж угаах, хүн хоорондын зай барих энэ аргыг бол хослуулж байж бид нар бол үрдэнд хүрнэ. Яагаад гэвэл коронавирусын эсрэг вакцин гэдэг бол коронавирусын эсрэг одоо тэмцэж байгаа нэг л одоо арга хэмжээ болохоос биш, эцсийн одоо шийдвэл бишээ гэдгийг бол олон одоо дэлхийн нийтэд бол Эрдэнэтэн судлаачид анхааруулж байгааг бас та бохон тунгаан бодох үзье. За ингээд манай улсад хийгдэж байгаа коронавирусын эсрэг дархлааж болтын үйл ажиллагааны явцын талаарх мэдээллийг та бүхэнд танилцуулнаа. За та бүхэнд энэ өдрийн мэд хүргэе. За коронавирус талбарын эсрэг вакцин жуулалтын үйл ажиллагааг бол нийслэлд зохион байгуулж байгаа. За нийслэлийн хэмжээнд дархлааж болтын 20 цэгээр бол 3 сарын 4-ний өдрийн байдлаар 15432 хүнийг бол вакцин жуулалтанд хамрууллаа. За энд эрүүл мэндийн байгууллагын ажилтан ковид 19-ийн цар тахлын эсрэг хариу арга хэмжээнд оролцож байгаа бусад салбарын алба хаагчд болоод мэрэгчлэтнүүд. За ингээд бусад одоо энэ үйл ажиллагааг бол тасралтгүй хэвийн үргэлжлүүлэх шаардлагатай энэ аж ахуй нэгж байгууллагын ажил мэрэгжлийн онцгой энэ ажил мэрэгжлийн хүмүүсийг бол вакцин жуулах ажлыг бол зохион байгуулж байна. За энэ хугацаанд бол эрүүл мэндийн байгууллагын 10148 хүн, за бусад энэ салбар хоорондын байгууллагуудын 3568 мэрэгчлэн бол вакциндаа хамрагдсан байна. За бусад салбараас бол бусад хүмүүсийг бол хамруулад явж байна. Тэгэхээр эрүүл мэндийн Улаанбаатар хотод буй эрүүл мэндийн улсын болоод хувийн эрүүл мэндийн байгууллагын эмч эмнэлгийн мэрэгчлэтнүүд маань дүүрэгтэйгээ холбогдож, харьяа дүүргүүдтэйгээ холбогдож вакцин жуулах үйл ажиллагааг бол энэ 7 хоногт бол эрчимжүүлэх нь шаардлагатай байна. Тэгэхээр энэ талар бол харьяа эрүүл мэндийн байгууллагуудтайгаа төвүүдтэйгээ эрүүл мэндийн төвүүдэд нь вакциныг хуваарлсан. Тэгэхээр эрүүл мэндийн төвүүдтэйгээ холбогдоод цөөн ажилтантай эрүүл хувийн эрүүл мэндийн байгууллагууд бол дүүрэгдэр очиж вакцин жуултанд хамрагдах нь. За мэдээж олон эрүүл мэндийн ажилтантай газар бол вакцин жуултынхаа цэгийг бэлтгээд дүүрэгтэйгээ холбогдож байгаад вакцинатор авах эсгээ шийдээд за тэндээсээ дархлаажуулах ажлыг бол эрчимжүүлэх шаардлагатай байна. За мөн үйл ажиллагааг хэвийн тасралтгүй үргэлжлүүлэх аж ахуй нэгж байгууллагыг бол хуваар гаргаад зарлал хөргүүлээд вакцинжуулах ажлыг зохион байгуулж байгаа. Энэ дээр бол дархлаажуулалтын тухай хуулийн зааснаар аж ахуй нэгж байгууллага бол албан хаагч болоод бусад хүмүүсийг ажилчтнаа бол вакцинжуулах үүргийг бол хүлээдэг учраас энэ дээр манай холбогдох аж ахуй нэгж байгууллагууд бол итгэвтэй оролцоорой гэж үсгээр байна. За ингээд вакцинд хамрагдсан хүмүүсийг бол вакцины дараа илэрч байгаа урвалыг нь тантахад нийт вакцинд хамрагдсан хүний 41% нь бол вакцины дараа илрэх хэвийн урвалууд бол илэрсэн. За үүн дотроо халуурхан нийт тариусан хүний 15.5% нь, за дотор муухарах 6.5%, булчин өвдөх 6.7%, тариулсан газар нь хөндөрлөх нь 13.2%, толгой өвдөх бол нийт тариулсан үний 16.4% нь илэрч байна. За үе мөч өвдөх бол 14.4% нь илэрч байна. Энэ мэтчлэн одоо вакцины дараа илрэх урвлууд бол хэвийн төвшөндөө байгаа буюу өөрөөр хэлбэл танд вакцин тарьснаар дархлаа тогтож байгааг илэрхийлэх нь хариу урвлууд илэрдэгэ. Тэгэхээр эдгээр урвлууд бол хэвийн байна, төвшөндөө байна гэж үзэж байна. Үүнээс гадна ноцтой болоод одоо урвал хүндрэлүүд бол илрээгүй үйл ажиллагаа хэвээр явагдаж байна. Анхаарал хандуулсанд баярлалаа. За ингээд өнөөдрийн бидний өгөх мэдээлэл дуслаа. Сэтгүүлчдийн асуултанд хариулъя. Хэвлэлийн урлаг өглөө авч удаж байгаа эрхэм үзэгчдэд баярлалаа. Ингээд сэтгүүлчдийн ирүүлсэн асуултыг хүргэе. Игэл телевиз. Их үүсрэн тодорхойгүй халдварын тохиолдлуудын их үүсрэн тодорхой болсон уу? Шинэ голомт бүртгэгдсэн үү? Хаанаас байсан бэ гэсэн байна. За. За их уурхагийн тодорхойлох голомтуудыг бүгдийн сүүлийн 72 цагт бүртгэгдсэн бүх голомтуудыг л тодорхойлсон байгаа. За сая би хэлсэн өнөөдрийн байдлаар илэрсэн нэг хүн бол их уурхай тодорхойгүй буюу шинэ голомт байгаа. Хаана? За энэ хүн бол одоо сонгон хархан дүүрэгт амьдардаг. За энэ хүний ойрын хавьт болох 10 хүнийг бол илрүүлээд бид нэр тусгаарлалтанд авсан байгаа, хөл хорионд авсан байгаа. За ингээд дараагийн асуултыг хүргэе. Монгол ичтэй телевизээс иргэд аж ахуй нэгж албан байгууллагуудаар үйлчлүүлэхдээ хувийн мэдээлэл бүртгүүлэх болон QR кодыг уншуулж байгаа. Энэ нь халдвартай иргэний хавьтлыг илрүүлэхэд үр дүнтэй байна уу? QR кодын тусламжтайгаар халдвартай иргэн илэрсэн үү гэсэн байна.
За QR кодын одоо хэрэглээг одоо хавтлыг мөшгөх ийм хэрэглээнд бол ашигладаг олон улсын тийм практик байдаг. За Монгол улсад бол энэ QR кодыг бас хэрэглээнд нэвтрүүлэх талаар тодорхой ажлуудыг эхлүүлсэн байна. За яг энэ одоогийн байдлаар бид нар энэ QR кодоор бол халдварын их хурхаг тодорхойлох болон хавтлуудыг мөшгөх үйл ажиллагаа хийгдэж эхлэхгүй байгаа. Учир нь энэ одоо хувь хүний мэдээлэл болон бас зарим шийдэгт хууль эрхцэн хүрээнд шийдэгдэх ёстой асуудлууд байдаг. Тэгэхээр тэр асуудлууд шийдэгдсэний дараагаар энэ хэрэглээнд орно гэж найдаж байна. За баярлалаа. Дараагийн асуулт. Парламент телевизээс хоёр асуултыг ирүүлсэн байна. Эхний асуултыг хүргэе. Вакцинт хариулсан хүмүүст ямар нэгэн сөрөг зүйл гарсан уу, гаж нөлөө гэсэн байна. Дараагийн асуулт. Вакциныг стандарт хариураар тарьж байгаа юу гэж. За хариулъя. Вакцинт хариулсан хүмүүст бол илэрх ёстой урвалууд бол илрээд явж байгаа. Өөрөөр хэлбэл вакцинт хариулснаар хэсэг газар өвдөх, халуурах эдгээр шинж тэмдгүүд бол нийт хариулсан хүмүүсийн 40% нь 41% нь бол илэрсэн байна. За тэгэхээр энэ илэрх ёстой шинж тэмдгүүд бол 2-3 хоногийн хугацаанд өөр аянда алга болох ёстой. Тэгэхээр зарим тохиолдолд бол хэдийгээр шинж тэмдэг илэрж байгаа хэдий ч өөр аянда алга болдог хэдий ч зарим тохиолдолд бол шинж тэмдгийн эмчилгээ хийх ийм тохиолдлууд бол байдаг. За ноцтой урвал хүндрэл бол одоогор бүртгэгдээгүй хэв юм байна. За дараагийн асуултыг хүргэе. Монголын үндэсний олон нийтийн радиогоос нэг асуулт илгээжээ. Орон нутгийн эрүүл мэндийн төвүүд хизэнээс ковид эсрэг дархлаажуултыг эхлэх вэ? Вакцины тээвэрлэлтийг хэрхэн шийдвэрлэж байгаа вэ? Орон нутгийн хэмжээнд дархлаажуултанд хідэн иргэн хамрагдах вэ гэсэн байна. Баярлалаа. За, ер нь дархлаажуултыг бол бид нэр үе шаттай зохион байгуулж байгаа. Ер нь биднэрийн одоо дархлаажуултынхаа хуулийн дагуу ч гэсэн манай тийм жишг байдаг. Товлын вакцины жишээлх юм бол тав тогцсон Улаанбаарны одоо Саху Татрангийн эсрэг вакцины ч гэсэн ямар нэгэн шинэ вакциныг нэвтрүүлж хахад заавал одоо үе шаттайгаар нэвтрүүлдэг. Тэгэхээр хүн амын бөөгнөрлөхтэй халдварын эрсдэл хамгийн өндөртэй нийслэл хотоос зарим тохиолдолд бол нийслэл хотын одоо 2-3-ын дүүргээс эхэлж ингэж хийдэг ийм одоо уламжлалтай. Энэ уламжлалынхаа дагуу бид нар нийслэл хотоос бол дархлаажуултыг эхэлсэн. За яагаад нийслэл хотоос COVID-19-ийн эсрэг дархлаажуултыг эхэлсэн бэ гэхээр нэгдүгээрт одоо халдварын голомт энд өндөр байгаа. За хоёрдугаарт нь хүн ам одоо шигүү байршсан цаашдаа одоо халдвар тархах өндөр одоо эрсдэлтэй юм бэс. За 3 дугаарт нь энд одоо гол төлөв коронавирустэй одоо халдварыг эмчилж тэдгээртээ одоо голомтын арга хэмжээг зохион байгуулж байгаа. Халдвар авах хамгийн одоо эрсдэлтэй хариу арга хэмжээний баг болон эмнэлгийн багууд одоо энд ажиллаж байгаа учраас бид нар эхний ээлжинд бол нийслэл хотоо сонгож авч дархлаажуулж байгаа. Ингээд дараагийнхаа үе шатнд бол аймгууд тэр дотроо коронавирусын халдвар гарсан хүн ам одоо илүү эрсдэл бүлэгтэй ийм аймгуудыг сонгож үе шаттайгаар коронавирусын эсрэг дархлаажуултыг зохион байгуулна. Дараагийн асуултыг хүргэе. 25 дугаар сувагт телевиз сар шинийн үеэр 12 хоног хатуу хөлөөрөө тогтоож үр бүрээс шинжилгээ авсан үр дүн байна уу? Өдөр бүр 30-40 илрээд байх юм хаанаас халдвар аваад байгааг тогтоож чадахгүй байгаа гэж олон нийт харж байна. Нөхцөл байдал хүндрвэл дахин хөлөөрөө тогтоох уу гэсэн байна. За ерөнхийдөө халдварын үе шатнаас хамаарч одоо нийгмийн хариу арга хэмжээ бол төлөвлөгддөг ийм практикийг бол олон улсад хэрэгжилж байгаа. За хөл хорой тогтоох явцад бид одоо нэг хаалга нэг шинжилгээний арга хэмжээг бол бас зохион байгуулсан бас их үр дүнтэй. Зохион байгуулалтын хувьд бол одоо хүмүүс иргэдийгээ бас хамруулахад одоо нэлийн ийм ач холбогдолтой зөв зохион байгуулалт болж чадсан. За мэдээж хэрэг энэ халдварт өвчин маань нууц үеийн хугацаатай байдаг. Тийм учраас нууцын хугацаа бид нар хэлдэг дунджаар 4-7 хоног. За дээдлэл нь 14 хоног байна. Тэгэхээр энэ хугацаанд бол өмнө нь халдвар авсан байсан хүмүүсийн одоо гинжин хэлхийгээр одоо нууц хувийнхаа хугацаанд байнгын ингээд эргэлдээд одоо ойрын хавтал болсон хүмүүс маань дараагийн хавт одоо халдвар нь илрээд явдаг. Тэгэхээр бол энэ гинжин хэлхээ нэгэнт одоо голомтлсон юм халдвар байгаа учраас гинжин хэлхээ бол тасрахгүй байгаад байна. За тэр халдварын үе шатнаас хамаарсан хариу арга хэмжээний хүрээнд бол дараа дараачийн одоо хөл хорой тогтоох болон хатуу хөл хорой тогтоох арга хэмжээнүүдийг хэрэгжүүлж шийдвэрлээд явна. Ер нь бол манай халдвар төвчин судлалын үндэсний төв халдварын тархалтынхаа үе шатыг 7 хоног болгон үнэлээд явж байгаа. Тэгэхээр та бүхэн мэдэж
За коронавирус одоо халдвар дэлхийн хэмжээнд цар тахал болоод 223 орн нутаг дэвсгэрийг хамраад явж байна. Тэгээ энд бол дэлхийн нийтдээ л одоо бид нар мөр зэрэгцээ дэлхийд дахинд ямар одоо арга хэмжээ авч юу нь одоо үр дүнд хүрч байна гэдгийг бол судалж одоо явдаг. Тэгэхээр дэлхийн нийтэд хамгийн одоо өндөр шалгарсан коронавирусээс цэмцэж байгаа арга бол хөл хорой байгаа. Тэгтээ хөл хоройг бол хэсэгчлсэн байдлаар бүхэл бүтэн улс орны хэмжээнд тавих, за үе шаттайгаар тавих зэрэг янз бүрийн одоо олон ийм шаттараатайгаар авч хэрэгжүүлж байгаа. Ингээ хөл хорионы дэглэмийн дараа тэр хөл хорионы үед бол үнэхээр одоо халдварт өвчин буюу коронавирус, коронавирусээс гадна одоо амьсгалын замын салхин зэцэг, томоо төст өвчин, улаан бурхан, гихмичлэн одоо ийм өвчнүүд бол эрс буурч байгаа. Тэгэхээр энд бол нэгдүгээр хөл хорио, хоёрдугаарт нь бол одоо нийтийн буюу нийгмийн эрүүл мэндийн урьдчилан сэргийлэх арга хэмжээ, амны хаалтаа зөөх маска, одоо зөв зөөх хүн хоорондын зай барих, олон нийтийн бүгднэрэл үүсэхгүй байх. За гуравдугаарт нь бол дархлааж уулт гэсэн ийм одоо үндсэн гурван аргаар л дэлхийд дахин тэмцэж яваа. Манай улс ч гэсэн одоо энэ арга хэмжээгээр л авч байна. Тэгэхээр хөл хорионы хувьд бол үнэхээр үр дүнтэй ийм байгаа. Тэгтээ бид нар цаашдаа одоо байгальмаа даргаан хэлсэн шин тархвар судлынхаа байдлаас шалтгаалan дараа дараагийнхаа арга хэмжээний одоо зөвлөмж дүгнэлтийг гаргаад шийдвэр гарах төвшөнд бол танилцуулж ингэж явдığım юм аа. За баярлалаа. Дараагийн асуултыг хүргэе. ТВ6 телевизээс 3 асуулт ирүүлсэн байна. Эхний асуулт: Монгол улс вакцинд хамрагдаж эхлээд нэлээгүй хугацаанд өнгөрлөө. Нийт хичнээн иргэд вакцинд хамрагдсан бэ гэсэн байна. Хоёрдугаар асуулт: Эхний ээлжийн зорилттой бүлгийн хүмүүс хамрагдаж дуусаж байгаа юу? Төлөвлөсөн хугацаанаас удаашралтай явж байгаа шалтгаан нь юу вэ гэсэн байна. Гуравдугаар асуулт: Удахгүй цэцэрлэг сургууль танхимаар хичээлж эхэлвэл багш нар халдвар авах эрсдэлтэй. Дархлаажуулалтанд хамрагдах зорилттой бүлгийн хүмүүстэй орохгүй байгаа хизээ багш нар дархлаажуулалтанд хамрагдах вэ гэсэн байна. За таш баган. За вакцин хамрагдсан иргэдэг бол хэлсэн. Одоогоор бол 15400 гаруй хүн хамрагдаад явж байгаа. За энд бол эрмэлтийн ха дагуу бол мэдээж нэн тэргүүн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа эмнэлгийн эмч ажилчид болоод эрүүл мэндийн салбарын хүмүүс маань хамрагдаад мөн хариу арга хэмжээнд оролцож байгаа хүмүүс маань бол хамрагдж байна. За дараагийн үе шатанд бол үйл ажиллагааг нь хэвийн доктортой үргэлжлүүлэх шаардлагатай аж ахуйн нэгж байгуулгын одоо холбогдох ажилтнууд энэ ажлын хүмүүсийг бол хамруулна. За эхний ээлжийн вакцины удаашралтай гэдэг нь бол бид ерөнхийдөө энэ цар тахлын үетэй холбогдуулаад вакцины хамрагдж байгаа хүмүүсийг зай бариулах тодорхой ингээд хугацаа хэрэгтэй байгаа учраас энэ бол удаашралтай одоо бас цаг хугацаа шаардлагатай байгаа. За мөн вакцины хамрагдсны дараах тандалтыг бол заавал 15-аас 30 минут хувь хүн болгон дээр хийж байгаа учраас энэ хугацаанууд бол бидэнд бас энэ вакцинжуулах үйл ажиллагаанд бол бас хугацааны хувьд бол зайлшгүй шаардлагатай хүлээлэг болоод вакцины дараах ажилтны цаг хугацаанууд бол хийгдээд явж байна. За одоохондоо бол бид саяны хэлсэн зорилттой бүлгийнхаа хүмүүсийг вакцинжуулаад явж байна. За цаашдаа бол цаг үеийн болоод халдварын нөхцөл байдалтай холбогдуулаад зорилттой бүлэг болоод эрмэлтүүдийг бол дахин цаг үетэйгээ холбож хийж байгаа. Тэгэхээр дараагийн одоо зорилттой бүлэгт бол эдгээр бусад салбарын хүмүүсийг бол оруулаад явах болно. Манай улсын хувьд бол дархлаажуулалтын хуультай, хууль эрх зүйн орчин бүрдсэн дархлаажуулалтын хүйтийн хэлхээ болон дархлаажуулах үйл ажиллагааг зохион байгуулах тогтолцоо бол сайтай орон гэж гэдгээрээ Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болгон дэлхийн улс орнуудад жишг одоо болж явдаг. Бид нар одоо 95-96 он гэхдээ 2 сая хүний одоо дархлаажуулж исэн ийм одоо түүхтэй саяхан та бүхэн санаж байгаа бол 95-96 онд Улаан бурхны дэгдэлтэнд бид нар сая одоо 500 гаруй хүний бол дархлаажуулсан. Энэ нь бол бүр одоо хөдөлгөөнтэй 16-аас 40 насны ийм одоо хөдөлгөөнт хүн амыг хүртэл дархлаажуулсан. За энэ учраасаа манайх төвийн халдвар төвчин судлын үндэсний төвөөс эхлээд аймаг орон нутгийн сум дүүрэг хүртэл дархлаажуулалтын тогтолцоо сайн бүрдсэн учраас бид нар ямар нэгэн хэмжээгээр бол энэ одоо коронавирусын эсрэг дархлаажуулалтыг зорилттой бүлэгтээ хугацаанд нь хийх энэ одоо бүх зүйл бол бидэнд бэлэн байгаа. Тэгэхээр энд бол хугацаанд одоо та бүхэн санаа зовж одоо бодох хэрэггүй. Бид нар маш богино хугацааны дотор нийт хүн амаа дархлаажуулах ийм одоо чиглэлийг бол барьж ажиллахад хүн хүч, нөөц, хөрөнгө тогтолцоо бол одоо бэлэн байгаа. Бид нар ийм ч одоо туршлагатай учраас энийг хийж чадна. А зүгээр эрмэлэн ангилалтын хувьд бол сая манай даш багам даргаан хэлж байгаагаар бид нар тухайн тархвар судлын нөхцөл байдлаас шалтгаалаад эрмэлэн ангилалтаа дахин одоо хийгээд дархлаажуулаад явхад бол боломжтой гэж ингэж бид нар бол үзэж байгаа.
За ингээд эрхэм сэтгүүлчдэд баярлалаа. Анхааран үзсэн та бүхэнд баярлалаа.